Өнгөрсөн 2018 онд 905 халаасны хулгай гэмт хэрэг гарчээ. Харин энэ оны 8 сарын байдлаар 347 халаасны хулгай гэмт хэрэг бүртгэгдсэн байна. Үүнийг өмнөх оны мөнгө үетэй харьцуулахад 61.6 орчим хувиар буурсан үзүүлэлт юм а. Халаасны хулгайд ихэвчлэн биеийг хамгаалах чадваргүй 15-25 хүртэлх насны хүүхэд эмэгтэйчүүд болон өндөр наснууд ихээр өртдөг байна. Халаасны хулгай гэмт хэрэгт холбогдсон хүмүүст дараах шитгэлийг ногдуулдаг байна. Халаасны хулгай гэмт хэрэг үүлдэж байгаа иргэдэд бол цагдаагийн байгууллаас бол эрүүгийн хуулийн тусгай анги 17-1 зааж өгснөөр бол арга хэмжээнүүдийг тооцоо ажилтдаг байгаа. Эрүүгийн хуулийн тусгай анги 17-1 зааж өгснөөр бол бусдын эд хөрөнгийг нууцаар хууль босоор авсан бол 5 жил бүлэглэн амьдралын их үсрээ болгосон орон сууцны нэвтрүүлсэн орсон бол 12 жил хүртэлх хугацааны хорих яш шийтгэлтэй байгаа. За эрүүгийн хуул эрүүгийн хуулиар хариуцлага хүлээлгэх хэрэггүй бол зөрчлийн тухай хуулийн 8-6 зааж өгснөөр хулгайлах гэмт хэрэг нь тэлэр алтан сургалтанд хамруулна 7-оос 30 хоногийн хугацаатайгаар баримтлах шийтгэлтэй байна. Халаасны хулгай гэмт хэрэг автобусны буудал болон автобусанд ихээр үлдэгддэг. Тиймээс энэ төрлийн гэмт хэргийг бууруулах, урьдчилан сэргийлэх зорилгоор нийтийн тээвэрт үйлчилж байгаа 1200 автобус болон автобусны буудлыг камержуулжээ. Нийслэл цагдаагийн удирдах газрын мөрдөн шалгах газрын халаасны хулгай гэмт хэрэгтэй тэмцэх хэлцээс одоо тодорхой төрлийн арга хэмжээнүүд бол зохион байгуулалт ажилтдаг байгаа. За Улаанбаатар City Smart хэрэгтэй хамтраад Улаанбаатар хоёрт үйлчлэг үзүүлж байгаа нийтийн тээврийн 1200 гаруй автобусанд одоо 4 ширхэг хяналтын камерыг одоо суурилуулж өгснөөр одоо автобусанд үлддэг халаас тулаан гэмтрийг өгчл буурсан ийм үзэлт байна. Мөн дээрэс нь автобусны картанд бас халаасны улгаан гэмтрийгээс урсан сэргийлэх ийм сэрэмжлэг зураг постуудыг бас байршуулж өгсөн байна. Халаасны хулгай гэмт хэргийг хохирогч болсон хүмүүсийн ихэнх нь эд зүйлсээ алдаж хаад цагдаагийн газар мэддэггүй байна. Уг нь бол халаасны хулгай гэмт хэргийн илрүүлэлт сайн байдаг учраас иргэд хохирлоо барагдуулах боломжтой. Иймээс та эд зүйлсээ халаасны хулгайчид алдсан бол цаг алдалгүй цагдаагийн байгууллагад мэддэхийг зөвлөж байна.